талаар тайлбар мэдээллийг авахар бид студидтэй Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх Улсын хурлын гишүүн болтыг урьсан байна. Танд оройн мэнд хүргэе. Аа, сайн байцгаана. За, та бид хоёрын ярилцлагын өмнө дөнгөж сая оюутлын төслийн талаар гадны хэвлэлүүд хэрхэн мэдээлж байгаа талаар мэдээлэл гарлаа. За, оюутлаа бол яа харахгүй одоо сүүлийн үеийн гол сэдэв байна. За, өчигдөр Монгол Улсын ерөнхийлөгч оюутлын төсөлтэй холбоотойгоор засгийн газарт албан тоот хургууллээ. За, үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр оюутлын асуудлыг хилэлцээ гэж ойлгосон зөв үү? Хүмүүсийн хуулийн үед одоо ямар шийдвэр өгсөн гэхлээр оюут толгоон ордод Монгол Улсын эрх ашгийг хангуулах ийм тогтоодыг бол Улсын хурлын гишүүд бид санаачилж батлуулсан. Тэгээд яг дунд нэгэ сонгууль болоод цаг их алдаад байна. Одоо бол энэ цаг үеийг бол хэрэгжүүлэх ийм цаг. А тэгээд энэ бүх хувьсгал, энэ бүх одоо өөрчлөлт энэ орд газрынхаа эзэн болсны гол бас бид нэг ноён нуруу юу гэхлээр үнэхээр өнөөдрийн ерөнхийлөгч баттуулга байсан тул да ард түмнийхээ талд гарсан учраас тийм ээ. Одоо тэр болгон өнөөдөр Монголын төрийн тэргүүнүүд ард түмнийхээ талд гарсан болоод өнөөдөр ард түмэн гэж ягсаж зоохгүй байсан шүү дээ. Тэгэхээр иймэрхүү асуудлууд болвол үнэхээр хэрэгжиж шийдэж ирсэн. Тухайн үед дандаа аюулгүйн зөвлөлтөө энэ асуудлуудыг хамтарч тэндээс шийдвэр чиглэлээр гаргаж хийгдсэн. Тэгэхээр одоо бол одоо бидний хамгийн том одоо тулаан гэх юм уу тийм ээ хамгийн том сорилт оюутлагууд ирж байгаа. За энийг өнөөдөр бид аюулгүйн зөвлөлийг тойрч Монголын ард түмний язгуур их ашиг болгож хийдгээс өөр арга байхгүй. Тэгм учраас өнөөдөр юм хэлэгч ингээ засгийн газар яг энэ хилцээр явж байгаа цаг үед бол энэ асуудал дээр тодорхой одоо саналаа илэрхийлж тодорхой мэдээлэл авч аюулгүйн зөвлөлд оруулах энэ саналаа явуулсан. Аха. Оюутлагын төсөл дээр улс төрийн оролцоо байх ёстой. Бизнесийн төсөл хэлбрээр нь явуулах ёстой. Ингээд одоо үрд үнтэй ийм гэрээ бол чадна гэдгийг олон жил ярьж ирсэн л дээ. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хилцээ гэдэг чинь улс төр талаас оролцоо авах юм шүү. Гэхдээ бид нар улс төр эдийн засаг гэдэг гэж тээ төрөлдүүлэх шаардлага байхгүй. Яг л өнөөдөр юу гэхээр оюутлагын гэдэг бол үнэхээр дэлхийн хэмжээний хамгийн том орд газруудын нэг. Энэ бол Монгол улстай бол үнэхээр олон олон үеэр баг 100 жилээр яригдах ийм үр өгөөж өгөх төсөл байхгүй. Тэгээ энэ дээр бол бид нар ёстой тийм ээ одоо хэд хэмжээ шиг тогтлоо. Энэ асуудалд бол үнэхээр улс орон даяараа одоо нэг айлгэр гэж бодох тийм ээ. Одоо хүүхдийнх нь амин насны асуудал ярьж байхад зөв жирийн нэг дэлгүүр явах одоо нэг бага хэд бараа цуглуулахтай төвшин тавш үзэж болохгүй байхгүй. Тэгэхээр энэ бол үнэхээр Монгол улсаараа бүрэн ихтгэлтэй болж байна шүү дээ. Үнэхээр энэний цаана энэ хилцээрийн цаана Монгол улсын Монгол төрийн бодлого байгаа, Монголын ард түмний эрх ашиг байгаа гэдгийг нөгөө талд ойлгохгүй бол нөгөө талын хувьд бол мэдээж хэрэг тийм ээ тэр хамтарч байгаа компани Rio Tinto гэдэг бол өөрөө 60-75 төсөлтөө магадгүй тийм ээ. Энэ бол олон юмний нэг. А Монголд байгаа хамгийн том нь энэ байхгүй. Одоо энэс цаашаа өнөөдөр Монгол энэ хэмжээний том байхгүй. Өнөөдрийг хүртэл бүх бидний баялагтай тэнцүүлээд үзэхэд илүү гарахаар юм байлгүй байхгүй. Тэгэхээр энэ дээр бол одоо бид яалтчгүй улсын хэмжээний бүгдээрээ нэг баг болж айм нэгтэй үзэх хэрэгтэй юм шүү тийм. Оюутлын төсөл төр ерөнхийдөө ямар байр суртаа байгаа вэ? Одоо энэ оюутлын төслийн талаар олон байр суурь байна л да. Зогсоох хэвээр. Аа зогсоож агаад гэрээгээ бүр шинжлэх хэвээр. Аа эсвэл гэрээгээ сайжруулах холон гарц байна гэж үзээд байгаа. За яг сайжруулах гад цэгийн газрын ажлын хэсэг яваад бас нэлээд хугацаа өнгөрчлөө л дөө. Тэгээ ерөнхийдөө энэ оюутлын төсөл төр ямар байр суртаа байгаа вэ? Одоо яг хурлын тогтоолыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Хурлын тогтоол бол маш ойлгомжтой гарцсан тийм ээ. Өнөөдрийг хүртэл ингээд 2-3 шат үе шатны хэлцээрийн үр дүнд харахад бол маш олон эргэлзээнүүд гарч байна тийм ээ. Тэгэхээр Монгол улсын эрх ашиг нэг тангадах байгаа нь бол энэ дээр бүгд итгэв. Нэг болоод би нөгөө талд хөдөө зөвшөөрч байх гэж бодож байгаа. А нөгөө талд нь үнэхээр цаашаа яаж явах вэ? Яаж урт хугацаанд далаацтай зөв хэрэгжүүлэх үү гэдэг дээр бол одоо чухамдал аюулгүй зөвлөл энэ олон одоо шийдлүүдээс одоо тодорхой чиглэлийг тэр одоо нээлттэй хаалттай нууц ил бүх хэмийн цэгэн дүгнж хагаад тодорхой чиглэл гаргах ёстой шүү дээ. Энэ бол одоо юу гэдгийг хурлын нээлттэй шуулганаар хэлцээд яриад чиглэл нь бол гарах тийм болцоо байхгүй. Тэр хэмжээний шийдвэр нь бол гарчихсан. Аа засгийн газар за мэдээж хэрэг одоо ажлын хэсгийг оюу эрдэн сайд ахаж байгаа. Өөрөө оюу эрдэн сайд өөрөө шудраг ёсны хувьсгалыг удирдах одоо жихэн тэргүүлсэн том ус төч. А гэхдээ л засгийн газрын нэг л сайд өнөөдрийн төвшин тийм ээ. Тэгэхээр одоо бол бид нэр энийг бол улсаараа одоо яг бүхэлдээ бодлого бүр ямар нэгэн одоо эргэлзээ тэнглэлцэлгүй ийм хайрцагсан бодлого шүү дээ. Жинхэнэ хар хайрцагны бодлого гаргаж ирж энэ дээр одоо үнээс өөр зам байхгүй яг энэ хүрээнд одоо бүх юм шийдэд тохирох ёстой гэдэг энэ тодорхой
зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Тэр хүрээнд л ярина. Тэндээс бол мэдээж би шийдлээр бол надад 10 янзын шийдэл. Тэгэхээр оюутгын төслийн талаар зайлшгүй үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөөр хилэлцгээс өөр аргагүй нөхцөлд байдалд хүрсэн гэсэн үг үү? Тий, яг одоо энэ цаг үеийн мөнөөс мөн. Яг тэгвэл одоо нөгөө талдаа хилцээ шийдвэр шатанд орж байгаа шүү дээ, тийм үү? За нөгөө тал одоо магадгүй асууж байгаа. За одоо энэ устдаа ч одоо өнөөдрийн хүртэл тийм ээ. Сайдын төвшин, агентлогийн төвшин, ерөнхий сайдын төвшин, засгийн газар олон төвшөнд хилцээрүүд хийсэн тийм ээ. Одоо энэ компани хувьд гэсэн ойрын 10, 20, 30, 40, 50 жилийн иргэдэн тодорхой байх хэрэгтэй шүү дээ, тийм үү? Одоо бол эргэж буцаад эргээд тийм ээ гудамж талбай тэмцэл хөдөлгөөн болоо тийм ээ. Ингээд нэг тийм зөрчлийн дунд яваад байх ямар ч компани тийм хүсэл бол байхгүй. Тэгэхээр одоо өнөөдөр үнэхээр Монгол улстай та нар яг байр суурь нь тодорхой. Энэ дээр бол компанитай асуудлуудаа ингээи хоёр талаасаа зохицлоо. Эцсийн шийд гаргалаа. Айл ал талынхан тийм ээ. Одоо эрх ашиг хангахцсан ийм шийдэл төрлөө. Ингээд хоёр тишээ энэ асуудал цаашаа ингээд ойлгомжтой болоо явж. Ингээд бид нар одоо усад өөр олон төслүүд дээр тийм ээ ингээд сэтгэл амар болчлог шүү дээ, тийм ээ. Ингээд бүгдээрээ ойлголцоо итгэлтэй автсан. Ингээд явчих юм бол тэгээ цаашдаа одоо бидний ирээдүй их л ойлгомжтой зөв харагдаж байна да. За, ерхийлэгчтэй холбоотой бас нэгэн тогтоолын цэцлийг улсын хурал хэлцэх гэж байгаа шүү. Энэ өчигдөр Монгол Ардын намын бүлгээр 1 сая төгрөгийг өрх бүрд өгөх энэ тогтоолын цэцлийг хэлэлцсэн. Гэхдээ Монгол Ардын намын бүлгээс бол дэмцэн дэмжээгүй шийдвэр гарсангүй. За, гол нь өчигдөр Монгол Ардын намаас өгч байгаа мэдээлэлд ерхийлэгчийн тогтоолын төсөл өргөн барих чинь хууль эрх зүйн хувьд боломжтой юм уу? Хууль эрх зүйн зөрчил байх үе гэдэг юм л да. Ерхийлэгч тогтоолын төсөл өргөн барих хэрэгтэй юм уу? Одоо хуулийн төсөл, тогтоолын төсөл гэдээ бас ялгаа биш үү? Хуулинд маш ойлгомжтой заачсан дээр хэрэгтэй юм ээ. Чухамдаа төрийн тэргүүн хүн өнөөдөр ард түмнийхээ даалгаврыг биелүүлж, ард түмнийхээ өмнөөс одоо энэ цар тахлын хүндрэлтэй үедээ үндэсний аюулгүй байдал нөлөөж байгаа энэ үед бол тодорхой санд бодлуудаа илэрхийлэх хэрэгтэй. Тэгээд энэ дээр бол одоо нэг нүгөө ярихад ерөнхийдөө гинтгэн тийм ээ таас чирч байгаа нэг юм санаа гаргаад шийдсэн юм биш шүү дээ, тийм ээ. Эний чинь олон удаан хугацаанд тийм ээ судлаад тийм ээ тооцоог нь хийгээд ер нь тэгээд корона одоо ингээд хар. Өнөөдөр корона юу юм? Энэ тогтолцоо өнөөдөр энэ цаар тахал юунд төвөрч юм гэхэл ерөөсөл ард иргэд мөнгөгүй одоо үнэхээр амжилт нь бол тартагтаа тулж байна. А нөгөө талд нь бизнесүүд зогсож байгаа бизнесүүд яах вэ, тийм үү? Ерөөсөл бүгдээрээ бол ажилчдаа халах тэгэл одоо үндсэндээ бол бизнесээ хаах дампуурах чиглэлээр явж байгаа биз. Тэгээ энэ дээр бол дэлхий дахинд нэг тийм одоо шин дугуй зохох юм шаарлах ганцхан арга гэж ард иргэдтэй одоо бэлэн мөнгөний туслаа дэмжиг үзүүлж байгаа яг энэ цаг үед нь. За, Америк шиг баян орн бол 2000 доллар гэж байна, тийм ээ. За, бидний хувьд бол ингээ 2000 доллар болцоо байхгүй бол бүгд мэдэж байгаа. 200 сая төгрөг бол болцоо та. Ингээд ихтэл энэ бол ихлэл ингээ цаашаа явах хэрэгтэй. А нөгөө талд нь компаниудаа одоо тэр бүх төрлийн тэтгэмж тусламж тэр тусмаа одоо цалин хөрснийх нь тал дээр бол тусламж дэмжлэг үзүүлж байгаа. Өөрөөр хэлбэл ажилгүйчдийн игнэг нэмэхгүй байна. А тэгээд дээрд тэр бүтээгдэхүүний борлуулалтанд одоо янз бүрийн ваучер, янз бүрийн арга хэлбэрээр одоо өөрийн үндэсний үйлдвэрлэгч нар, баялаг бүтээгч нар одоо ямар нэгэн амт тариа хүртэх ийм л цаг үе болчиход байгаа хгүй. Энийг л өнөөдөр санал болгосон шүү дээ. Энд бол тэр нэг актер юм байхгүй нэг. Хоёрд бол энийг байхдаа ингэж бийсэн шүү дээ. Зөвхөн гинтхэн өөрөө тийм ингээд нууж байгаа л ханчуунаас гаргаад өгчөөгөө. Энэ чинь өмнө бид чинь одоо манай зөвлөх баг ерөнхийлөгчтэйгээ бүгд ерөнхий сайдтай болцсон. Сангийн сайдтай болцсон. Яг хөө тэд нар бол одоо хөлен шөөрхөөс аргагүй юм хэлж байгаа. Төсөв гарцсан, батлагдсан. Төсөвд энэ мөнгө байхгүй. Уг нь бол дэмжиж байгаа юм уу? Тий, уг нь дэмжиж байгаа байхгүй. Наа чи зөв үнэхээр арт өмнө бүгд л бодмоор байна. Бид ч бодож чинь, таа ч бодож. А гэтээ төсөв болохгүй. А төсвийн бус их үсрээр болоо цөмөрө хамтраа шийдэе гэсэн байхгүй. Тэгээд тэр их үсрийг харахад өнөөдөр одоо аль хэдийн тэмцлийн хүрээнд өнөөдөр шинэ офшороос тодорхой мөнгөнүүд орж ирж байна. Тэгвэл энийг өнөөдөр орж ирээгүйгээс сангийнсад мэдээлэлд байгаа шээ. Орж ирээгүй мөнгө юм биш үү тэр чинь. За, яг тэрийг бол өнөөдөр сүмэн бол та битэр энэ шийдэхгүй тийм ээ. Одоо яг их хурл дээр нэг тогтоолыг ашгүй хэлцэх боллоо. 2-7 хоног хүлээлээ. Тэгээд их хурл дээр хэлцэхлээр өнөөдөр тэр аль хэдийн тэмцэх газар нь өөрөө их хурл дээр ихээ мэдээлэл өгөх байлгүй тийм ээ. Мэдээлэл өгөөд өнөөдөр мөнгө байгаа эсхийг тийм ээ. Өнөөдөр одоа бүх асуудал нь тодорхой болох байх. А гэхдээ тэр мөнгө бол энэ тохиолцооны үрэнд юу гэхээр зүгээр нэг одоо засгийн газрын одоо тэр төсвийн цорхоо бүглэх тал дээр биш. Энэ дарга нарын тэр концесс, тендер, гэрээ тийм ээ. Тэр идэж уудаг тэр асуудлыг нөхөх биш. А энэ мөнгө өнөөдөр арт өмнө сулгаасан, арт өмнө босч орж ирж байгаа арт өмнөдөө л очив. Ялангуяа ийм хүндрэлтэй цаг үед маш ойлгомжтой схем тийм байгааз. Энийг л санд болгоод байгаа. Тэгээ одоо их хурлын шийдвэргээд харах л үлдэж байна л да. За, өөр бас нэг анхаарал татаж байгаа асуудал бол энэ шүүхийн хууль, авилгын эсрэг хуульд
улсын хурлын өөрчлөлт орууллаа. За ерөнхийлөгч ямар байр суурьтай байгаа вэ? Эдгээр хуйлууд батлагдсан гэхдээ ерөнхийлөгчийн хориг тавих хугацаа байна тийм ээ. Ерөнхийлөгч энэ хуйлуудад хориг тавих уу? Тий, одоо бол яг ерөнхийлөгчдөр ингээд ажил хэсгүүд ажиллаж байна. Одоо ингээд хуйлууд дөнгөж энэ өнгөрсөн нэгд өдөр энэ гурван хуйл гурулаа зэрэг ирлээ шүү дээ. Ирээд нэг л хонж байна. Тэгэхээр одоо энэ өнөөдрийн хурлын хэлцүүлэг бол бид мэдэж байна тийм ээ. Аа яг аль биесний төмчин одоо дөрөвтэй номтой шүү дээ. Ингээд яг аль биесээр ирлээ. Өнөөдөр бидний гар дээр ирсэн. Өнөөдөр мэрэгчлүүдийн гар дээр ирсэн. Ард иргэд одоо хуульчдын гар дээр ирсэн. За одоо энэ дээр бол үнэхээр нийтээрээ одоо юу болчих вэ тийм ээ. Яг нэг талд бол маш том кампаничсан юм явчлаа тийм ээ. Намын шийдвэр гаргалаа, намын бүлгийн шийдвэр гаргалаа. Гишүүдийг бол ерөөсө үүргэжүүлэл яг хашиж байгаа л за тэгэл энэ хуйлуудыг хайрцаглал гаргачлаа. За тэгээ яг одоо үүсгэж бол үүсгэсэн гэдгийн тухай. Баг одоо яг энэ хуйланд бүгд дэмж хуралдаа оролц. Өөр эсрэг санал өгж болохгүй. Ер нь гэдэг ямар хөө хэлбэрээр явсныг бид харж байгаа шүү дээ. Яг ингэж кампаньчлал би хайдгийн. Одоо өнгөрсөн 30 жил энд аль хуйланд тэгээд явчих вэ? Бүгд энэ шүүхүү хуйлууд авилта тэмцэх газрын даргаыг өнгөрсөн томлох хууль мүл гэдэг ер нь бүгд л тэгээд явчлаа шүү дээ. Тийм ээ засаг захиргааны хууль. Тэгэхээр бол одоо бол яг бид үндсэн хуулийн дээрээ жинхэнэ тухай дээр харьцуул тавих хэрэгтэй. За юу болчих вэ? Монголын 92 онд батцсан арчилсан хувьсгал тийм ээ. Үнэхээр Монгол улс бүр юу руу хөрөх нь мэддэггүй тэр үед нийт ард түмний хэлж гаргасан энэ одоо ойрын 500 жилийнхаа энэ том системийг тодорхойлсон тэр үндсэн хуулийн тогтолцоо маань хэвээрээ үлдэж ийн үгүй гэдгийг өнөөдөр энэ хуулиуд харуулна. Өнгөрсөн их хурлын үед бол би байнга шивэмжилдэг тийм ээ. Яг ингэж кампаньчсан байхгүй. Тэрний өмнөх арчилсан нам засаг барьж исэн тэр их хурлд эрүүгийн процессын төрлийн гад олон хууль багцуул гаргасан. Тэдрийг эцсийн найруулга дээр нь тийм ээ үнэхээр байх байж болохгүй зүйл шүү дээ. Эцсийн найруулга дээрээс нь барьж бариад хүчингүй болгоод тэгээ ингээм кампаньчлаа шинээр батлсан. Тэгэл бид одоо хачин муухай юм их хачин гоё болгосон гэдэг хүн болгоно итгэсэн тийм ээ. А тэрний үр дүн өнөөдөр бүгд амсч байгаа шүү дээ. Тэрний үр дүн юу гэхээр тэр бүх хууль яг хөтэй хуулинд бол сайн муу алдаа төтгөл бүх юм угасаал тэр байдаг. А гэтээ тэрний цаана хөтэл огт өргөн бариагүй ажлын хэсгээр яриагүй хулгаан замаар хөөн хэлцэх хугацаа хүчингүй болох юм хуулийг завсан авчлаа баталсан байсан. 21 хууль хэлц хэлдсэн 22 хууль батлагдсан. 22 дахь хууль нь хулгаан хууль хөөн хэлцэх хугацаа өөрөөр энэ бүх албан тушаалтнуудын гинт хэргийг хөөн хэлцэх хугацаагаар чөлөөлөх юм хуулийг бол баталчихсан. Та өмнөх зүйл яриад байна л та. Одоо бол энэ удаа бол яг адилхан процесс яваад байгаа байхгүй юу? Маш том процесс явлаа. Тэг одоо бол ингэж байна. За шүүгчдийг шүүхийн ерөнхий зөвлөлд мэднэ. Цахилгын зөвлөлд мэднэ. Тэгснээ 50% шүүгчд томилно гэж. Тэгснээ шүүгчдийг эргээд их хурл томилдог болж байгаа байхгүй. Их хурлагдчих юм. Намын бүлэг. Намын бүлэг гэж юм. Намын өдөртлөг. Намын дараа сонсгол гэдэг байгаа шүү дээ. А тэр нээлттэй томилгын сонсгыг бид нар бол угаасаа өмнө ч байсан. Бид нар одоо энэ шилжүүлгийн хувьсгалын үр дүнд өнөөдөр та бүхэн санаж байгаа хэрэг. Энэ дээд шүүхтэй ажилтна тэмц газрын үзүүлэлтэд томилгдсон энэ бүх хүмүүсийг чинь бид нээлттэй сонсгооны томилгол томилгооны сонсгол хийж ирсэн шүү дээ. За зарим юм дээр бол хийхгүй гэж татгалзаж ирсэн. А гэхдээ ер нь одоо радио телевизийн зөвлөлдөд хийдэг. За тэр хүний эрхийн өнцний комисс дээр хийдэг. Бүгд хийдэг. А тэгвэл шийдвэр бол угаас сана гарцсан л байдаг байхгүй юу? Энэ дээр бол цаана тохирцсон. Цаана тохирцсон. А тэгээ эргээд бол үнэхээр одоо яг үндсэн хуулийн шинжээчд одоо хууль шүүхийн одоо бие даасан энэ тогтолцоог одоо шинжилдэг одоо тодорхойлдог хүмүүс өнөөдөр үгээ хэлэх баг. Энэ бол өнөөдөр яг юу руу явчваа тийм ээ? Юу руу явчв? Хамгийн аимшигтай дандаа ард түмэн хогж үлддэг юм да. Тэр нь л их би бол миний хувьд харамсалтай санагдаж байна. Авлигын эсрэг хууль дээр орсон гол өөрчлөлт бол адилтаа тэнцэх газрын даргаыг ерөнхий сайд санал болгосноор улсын хурал томилдог юм өөрчлөлт орсон. За өмнө нь бол ерөнхийлөг санал болгоод улсын хурал томилдог байсан. За тэгэхээр энэ өөрчлөлтийг үндсэн хуулийн дагуу хийгдэж байгаа өөрчлөлтөө гэж тайлбарлаад байгаа юм л да. Энд дээр та ямар байр суурьтай байна? А тийм үндсэн хуулийн дагуу гэхлээр чинь одоо үндсэн хуулийг 92 онд би анх баталж ирсэн депутатуудын нэг. За 99 онд дордуусан 7 өөрчлөлтийг батлах би бол гишүүн байсан. Дэмтсэн эсэргүүцсэн үгээ хэлээд сууж ирсэн. За дараа нь сая одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт юм өнгөрсөн жилийн энд бол би бол хамгийн ихдээ оролцсон тийм ээ. Тэгэхээр энэ бүх үзэл санаанд өнөөдөр бол ямар ч байсан одоо авилтаа тэнцэх энэ том одоо шудраг ёсны үйл хэрэг өнөөдөр одоо яг энэ асуудлаар шалгагддаг үйл ажиллагаа дэмжлэгддэг тэр хүнийхээ гарт очно гэдэг бол өөрөө одоо хэр зөв шийдэл вэ гэдгийг бол одоо жихэн судлаачд хэлэх байх. Олон улсын байгууллагууд ч энэ дээр байр суурь илэрхийлэх байх. Тэ мэ энэ бол өөрөө бол маш их хэрэгжилжээ. Одоо өнөөдрийн хүртэл явж явж одоо шудраг ёсны хувьсгал гарснаас хойш хичнээн албан тушаалтнууд шалгагдав.
ял зэмлэл сонсов тийм ээ. Хичнээн юм ил болж байна. Тэрэн дотор хичнээн ерөнхий сайд байгаа байлаа. Тэгэхээр болвол энэ болвол бид аль нэг нам ярихгүй хизээ нэгэн цагт сайн намууд байдаг бах. Муу намууд гарах цаг үерэн тийм ээ. Сайн ерөнхий сайд нар байдаг бах. Муу ерөнхий сайд ч гарах цаг ирнэ шүү дээ. Тэгэхээр болвол өнөөдөр бид нар одоо эцээчд 90 оноос өмнөх шиг нэг нам, нэг эзэн одоо нэг удирдахчийн бүх одоо эрхшээлт ингээ Монгол улсынхаа төрийн тогтолцоог ингээ хүчээр чихэд оруулж байгаа нь өөрөө цаашдаа хэр хол явах вэ тийм ээ. Дахиад 90 он шигээ бид нар дахиад одоо гудамжинд гар тэмцээл арчсан уусгал хийгээл дахиад яг тэр тогтолцоог одоо дахиад 30 жил бид алдах болчиход байна л да. Ийм болох вэ гэдэгт бол одоо энэ бүх уусгалд тийм энэ талбай дээр чинь жагсаад тэмцээд үнэхээр одоо амь насаа зориулж явж гэсэн үний үед бол би бол одоо арай л хөнгөн хуунгаа хандчихул гэж л хармаар байна. За ерөнхийлөгчийн үйл ажиллагаатай холбоотой асуултууд дуслаа. Одоо тантай холбоотой нэг их асуулт асууя. Таныг удахгүй гадаад улс оронд элчин сайдаар явах гэж байна гэдэг мэдээлэл оны өмнөхөн олон хэвлэл мэдээлэл ирэхлээр гарсан. Та элчин болохоор томилогдохоор ч юм уу те явах ч байгаа мó гэдэг дээр таныг тайлбар өгөөч. Ерөөсөө л юм ахгүй. Надад бол өмнө гадаад харилцааны сайд Батлааман сайд дээр ажилласан энэ чиглэлээр бол ер нь мэрэгшиж ажилласан үеийн хувьд ерөнхийлөгч за их хурлын сонгуулийн дараа би сонгогдоогүй тийм ээ. За тэгээд ерөнхийлөгчийн зөвлөх багт орж ажиллаа гэж хурсан. Тэгээд би нэг бол төрийнхөө өмнө, ард түмнийхөө өмнө одоо нэг мэдсэн сурснаа зориулах ёстой гэж энэ сандыг хүлээж авсан. Ердөө л ийм л процесс. Тэгэнгүүт за ерөнхийлөгчийн одоо дэргэд очлоо энэ хүн элчин сайд болох нь за ер нь бол за магадгүй энэ германд төгссөн тийм ээ. Ер нь германд одоо томлогдох элчин сайдын кандидатууд олон бий л дээ. Тэр дотор миний нэр явдаг л юм. Тэ мэ. А өнөөдөр бол хэн нэг нь энийг шийдээд санал болгоод ийм асуудал бол бүгдийг ийм нөхцөл болцол тийм бол байхгүй ээ, тийм ээ. Энэ бол зөвхөн одоо хүмүүсийн нэг тийм спекуляц л гэж харж байна. Аха, таад нэр дэвшээд эсвэл танд ийм нөхцөлийг тавиад ч юм уу санал болгоод ийм зүйл байхгүй юм уу? Над бол зөвлөхөөр ажиллах санал болгосон. Тэрийг л би хийж байгаа. Нэс намаад над өнөөдөр элчин сайдаар ажиллаа гэж саналыг хинж тавиаг байна. Тийм учраас над одоо тавиагүй саналд би зөвшөөрж ийнаа татгалж ийнаа гэж хариу өгөх ямар ч үнс байхгүй шүү дээ тийм ээ. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдрийн тодруулга зочноор Монгол Улсын Ерөнхийлөгчийн зөвлөх улсын хурлын гишүүн асан болд оролцлоо. Танд баярлалаа. За баярлалаа.